өглөөсөөгээд усанд орчоод жилиг авч ийн. Тэг өрнөд бүр амар хавтцсан. Тийм болохоор төр ингээд тавхраа наазан байна. Ажил дээр нөгөө нэг үс мэс амар хөс гарддаг болохоор ямар юм авч явах хэвтэй. Яа да таварт л ажилтай. Одоо 2:00 болж байна. Яа арай гэж бодлоо. Манай ажлын хацны өрөө хоцсон. Бүрийн зэрэг. Тэр эрэхтэй эмэгтэй хамт явсан. Арай. Бүр ядарчлаа бүр. Ажлаа тараад илүүрэлсэн биш бүр. Миний ус хурдан ургаасаа. Би нэг нэг одоо нэг үүрэг яг тийм үе дээр ирсэн. Үсээ тариулаад харамсдаг үе дээр ирсэн. Би нэг нэг сая яах гэж илүүрсэн байх юм бол юм Монгол явах гэдэг болохоор жоохон Монгол явах юм хүмүүс авсан. Тэгээд нэг тийж юм үзүүлэх таван байхгүй бас юм бодог авсан. Тэгээд бас дуусах цай мэдэл авсан. Энэ болохоор Cushion Foundation. Амар хөрхөн. Мэг гэж бичээстэй. Өөр болохоор тэн авсан. Өөрсөн мэгийн тэн алдартай болохоор өөрөө ингэдэг юм юунуудаа өнгнүүдээ сонгоод дөрөв өнгө сонгосон. Нэг хүн өнгөнд тэнд байм үнтэй зэрэг. Нэг ийм өнгөнд л гэхэд 2 сая гэхэр. Ийм баггүй ийм хаасан. Тэгэд өөрөө ингэдэг өнгөө юм дотор хийн гэсэн үг. Би болохоор ийм дөрөв өнгө сонгосон ийм хар, улбар шар, бор, ийм цинхэмний сонгосон өнгөнүүд. Гэрлээс л тахагдахгүй байна. Будаг авсан чинь бас ийм бэлэг өгсөн. Ийм тайл тэгээд ингээд харуулждаг. Тэгээл нэг юм аа бас нэг юм. Үнэртэй болчихсон юм. Ни царигийн үнэртэй уустай амт тутаа санагдах юм. Тийм миний нөгөө нэг царигийн үнэртэй уустай надад царигдхаа болцоохоо юм. За яа өөр юм шиг байна. Ямар ч юм бүр амар ядарчлаа. Линз минь заахгүй бол бүр нүд бүр ингээд бараг харахаа болж энэ сүултээ. Can't even tell if this is worth what I gave it.
please tell me. Oh, nobody gotta help me. All these fake friends finna fail me. And all these motherfuckers tryna sell me short. So please tell me. Won't anybody gotta help me. You're busy, you should do us. Өөдөр бүр амар жоох юм идсэн болохоор юм идэхгүй бол бүр яг нэг тийм сонирм байгаа даа. Би нэг авсын юм удаа өнөөдөр мейк ап хийж үзье гэж бодлоо. Гэтэл камерасаа харж чадахгүй байна. Өөрөө нөгөө нэг юм идсэн чинь амар сонирм болчих. Битгтэй амар тэнэгч юм шиг тэ гарахгүй юм гэж бодож яах чам. Тэгээд зүгээр подкаст шиг үзмэр сагдаад. Ийм их шаарлахгүй лсэн шүү дээ. Харин буцаад шийдвэрлэхгүй байх та. Чинээр авсан кушн фондейшнаа хэрэглэж үзье. Яаж яхад нэг бүр амар зөөлх амар гоё юм лээ. Одоо ингээд нэг хэрэглэх юм бол энэ шууд ингээд муухай л ингээд та. Энэ фондейшн болохоор амар сайн өөсөв дордог. Тэгээд амар удаан тогтцдаг гэд тэгсэн болохоор навсан. KT powder хэрэглэв. Энийг бол багсаар ингэвэл сайн л хаалта. Гэтэ би нэг павчхан багсыг өөр юм хэрэгэлсэн. Йоо чи камер утгаад байгаа чи утгаар яд үлээ. Би нэг нэг яг догсон шиг харагдаад байгаа юм. Нөгөө нэг сланскер нэг 1988 билүү. Гэж би аваад гоё болно заа юм байж байгаа. Ямар байна ингэж тэгэр бодоо. Надад лав таалагдлаа. Амар өвөрмөц харагдах юм байна. Нэг их явах гэж байгаа юм шиг тий. Гэтэ би хашиж гарахгүй. Юмний цэнгэр шорт. Шорто баг өслөлөд амааш. Цэнгэр нэг амгаар ирд юм байна гэтэ. Та нар нэрийн нэг гомн гоо идэхгүй аа юм дэр гэдсэн. Ицэр лага. Би нөгөө нэг Япон амт тат ингээ тэр нэр идчихсэн гом юм. Амгаар амт тай. Энэ амт шүү дээ. Энэ гомд ихтэй одоо Монгол зардаг бол ямууд юмны өнөд бүр амар өссөн байгаа болохоор яаж амьдрэх вэ гэж бодож байна. Тэгэж яахад би ч нэг бараг 3-7 хоног байх болохоор 3-7 хоног ажил хийхгүй зүгээр цугаалаад ич яваал өнгөрнөхөд бүр мөнгө бүр амар юуч биш юмсаа татах юм. Манай хичээл нэр амарсан гэж хэллээ. Амарсан. Манай хичээл амраад одоо 3-4 хоног болж байна. Зуны амралтанд орсон гэсэн. Цагийн ажил амар хийж байгаа. Би бол амар завгүй байгаа. Бараг зуны амралт юм уу гүм гэж бодохоор бүр амар завгүй. Гэтэ яг сая 2 хоног амарчлаа би. Одоо тэгээд дахиад 4 хоног дараалж ажил. Нэрийн нөгөө нэг Монголд UBND 14-23 насны хэрэглэгчид шинийн дата вакциныг хязгааргүй ашиглах боломжтой болсон мэлээ. Тэгээд цаг нь болохоор шөнийн 12 цагаас өглөөний 8 цаг. Тэгээд тайд маань энэ хүү вакцины ажиллахын тулд 1484 гэсэн дугаар руу шүн гэж бичээд вакциныг төвчүүлнэ. Тэгээд би ч гэсэн Монголд ч удаа шууд ашиглана гэж бодож байгаа. Тайд ч гэсэн ашиглаад үзээрэй. За тэгээд бичлэгээ энэ үрээд дуусгая. Тэгээд надтай хамт өдрийг өнгөрүүлсэн тайд маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Өдөр баяртай. Bye. Each of us both done in the crown. Beginning.